Мэдээлэл хөтлбөртэй хамтдаа үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлээд төлөвийн тодруулгыг хүргэж байна. Тодруулгын зочин нар улсын хурлын гишүүн Бачуур олцож байна. Сайн байна уу та? За сайн байна. Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр сүүлийн үед бол яг энэ эрүүл мэндийн асуудлаар, ялангуяа энэ эмнэлгийн хэрэгслийн чанар хүртээмжийн асуудлаар бол улсын хурл дээр шинэ шалгах одоо төр хороо байгуулагдсан. Тэгэхээр энэ төр хороо яг энэ эмнэлгийн чанарын асуудал дээр чухам ямар ажлуудыг шинэ талаар бас танаас төр хорооны гишүүний хувьд бас тодруулъя гэж бодлоо. Одоо бол бас ордны гадна бас энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд, эцэг эхчүүд бас энэ одоо төрийн ялангуяа эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол хүртээмжтэй биш байна гэдэг одоо төрийн өндөрлөгүүдэд шаардлага хургуулж байна. Ер нь эрүүл мэндийн асуудал дээр онцгой харахгүй бол энэ хорт тавтартай хүмүүс маш их болж байна гэж эрүүл мэндийн асуудал хүндрэлээ л да. Тэгэхээр төр хороон дээр яг энэ эмийн чанар хүртээмж асуудалтай холбоотой ямар асуудлууд яригдчих. За ямар ч энэ хороо байгуулагдсан. Манай хороо ямар учраа байгуулагдсан би товч хэлье. Өнөөдөр бол зах зээл дээр манай Монгол улс хэрэгж одоо зарагдж байгаа юм уу стандарттай бос юм маш олон байна. Дээрээс нь юм одоо бүртгэлгүй юм уу тань. За зүгээр л одоо тоод урдж ярих бол нийт одоо зах зээл дээр байгаа юмүүдийн 33% нь ямар нэгэн байдлаар одоо хүний эрүүл мэндийн байдал эрсдэл учруулгаар тийм одоо нөхцөл байдал үүссэн. За бүр тодорхойлбол бол нийт одоо юмүүдийн 14% нь бол стандарттай бос юм. 19% нь бол ямар ч бүртгэлгүй юм байна. За бүр цааш өргөжлүүлж ярил бол одоо тодорхой одоо компаниуд ямар ч улс орны бүртгэлгүй юм Монголоос зарж байна. Тэр нь ингээд судалгаагаар үзэхэд бол би одоо хуваарьаа судалгааж үзэхэд бол яг допинг чанартай юм хүртэл байна шүү дээ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо би тэнхрүүлдэг айлс бол би сайжруулах гэсэн ядаргаа тайл гэсэн юм тийм одоо маркетинг хийгээд эцсийн үр дүндээ тэр ямар нэг улс орнд бүртгэдэггүй юм. Тэгээд лабораторийн судалгаанд хийхээр нөгөө юм дотор нь допинг чанартай элемент байдаг байхгүй. Тэгэхээр юу гэсэн үг гэхэд ямар ч хүнд одоо допинг хийвэл тухайн богино хугацаанд бол сэргэлт авна. Энэ бол ойлгомжтой. Гэхдээ урт хугацаанд болон богино дунд хугацаанд бол бүр том эрүүл мэндийн тохиролд очролт хэмжлэл үүсгэж байгаа. За стандарт бус юмуд маш их зарагдчих байна. Ялангуяа одоо хувь хүмүүс одоо ямар нэгэн улс орнолоо одоо хуваарьаа зорчоод тэгээд шууд одоо эмисэнгаас нь бөөний төвөөс юм орж ирээд манай Монгол улс иргэдэд зараад байна л да. Эн чинь бол бас юм нэ гэдэг хяналт байхгүй юм болохоор бас эрсдэл үүсгэж байгаа юм. Тэгэхээр энэ бүхнийг цэгцлэе гэсэн тийм одоо юу л юм л да. Төр ороо байгуулсан. Тэгэд хамгийн эхний дарах хэмжээ нь юу хийх вэ гэхээр одоо гачаа зах зээлээр зарагдаж байгаа юмүүдийг түүрээр одоо аваад тэгэд гадны лабораторид шинжилгээ нүгмээр байна. Тэг яг одоо үгтэй хайрцган дээр тавигдсан одоо тэр одоо химийн бодис элементүүдэн дотор байна уугүй юу стандартыг хангаж байна уугүй бүдэнгийн одоо лабораторийн хүнлэнгийн лабораторийн судалгаагаар гарч ирсэн л дээ. Тэгээд эхний алхам бол энэ хоёр дахь нь бол яаж сайжруулах уу гэдэг алхмууд яригдана. Яг л эцсийн үр дүнд яхара Монгол зарж байгаа имиг уугаар үйлчлдэг гоо удаан үйлчлдэг. Тэгэнгүүт нь одоо Солонгосоос ч юм уу Японоос мөн Америкоос орчсон имүүдийг яг адилхан имиг хэрэглэхээр шууд тэг хамаагүй илүү үйлчлэлт юм байгаа юм бэ. Хурдан идгээд байгаа юм бэ. Яг л одоо Монгол улсаас агдж байгаа одоо юу гэдэг 400 мг та юугний өвчин андах юм нь гадны улс орны 200 мг та юмтай адилхан тийм үйлчлэгтэй байгаа юм бэ. Хоёр дахин өндөр тунтамлалтай үйлчлэх нь л баг. Мөн үүнтэй холбогдуулаад бас юу яагаад имийн бүртгэлийг ярьмаар байна. Одоо Европ болбоонд Америкт одоо бүртгэгдсэн юм Монголд оруулж ирэв Монгол улсын иргэдэд одоо хүртэмжтэй болохыг хэрэл нүг ими бүртгэлийн хүн сурталтай яригдаад байна. Энэ бүхнийг л одоо нэг багцаар нь харъя гэж ярьж байгаа юм л да. Тэгээд эцсийн үр дүндээ одоо Монгол улс үндсэн баялагч юу вэ гэж би ярих дээр тийм газар дорого нүүрс алт зис биш. Энэ бол эрүүл бодсролтой Монгол хүн. Тийм болохоор одоо Монголын хөгжлийн үндсэнд тулгуур баг нь болж байгаа эрүүл Монгол хүн гэдэгт бол би бол байр суурь байнга л ихэлдэг. Тэгэхээр имийн лаборатори манад ирнэ үг нь бол байгаад байгаа шүү дээ. Гэтэ яг гадны хөдөлгөөний лабораториор шинжилүүлэх гэдэг нь дотоодын лабораторитой өгөхгүй байна. Эсвэл дотоодын лабораторийн нөгөө хүчин чадал ч гэдэг юм уус үлэг зүүчин чадал нь дийлэхгүй болоод ичих юм ууч. Яг үнэ. Манай лаборатори бол өнөөдрийн байдлаар бол бид нар бас энэ одоо төр хорооны үйл ажиллагааны хүрээнд бол бас одоо юу хийн? Дүнэлт хийн. Яг одоо олон улсын стандарт ангаж чадчихна үгүй юу? Олон улсын стандартын дагуу дотныгаа одоо нарийн элементүүдийн чанарын болон ямар элемент орсон тунг нь яг гаргаж ирч чадчихна уугүй бид нар бас шинжилгээ хийн л дээ. Яг одоо дүн шинжилгээ хийн. Хэрвээ олон улсын стандарт хүрэхгүй бол бас дараач алхам одоо арга хэмжээнд аван жишээлбэл одоо юу гэдэг эрүүл мэндийн яамд муу мэрэгжлийн хяналт улсын төсөвт суулгах одоо шинэ лабораторид барих аль хэдийн гадаадын бусад одоо улс орны хамтран ажиллах лабораторид
харьцаж одоо тэр стандартаа Монгол авчих гэх мэтлэн зүйлэд хийний бодож байгаа. Аа сая ярьж ер нь бүртгэлгүй одоо маш хэмнүүд гадуур бодталдаалагдаад байна гэдэг. Угны эн чинь бас нэг одоо эмийн бүртгэл бүртгэдэггүй эмийн бодталдаалахыг хориглох ч юм уу эсвэл одоо тодорхой хуулийн зохицуултууд үгэн байдаг шүү дээ тийм. Бага. Бүртгэлээ бүртгэхгүй Монгол улсад бүртгэхгүй эмийг зарж ард түмний ард иргэд эрсдэлд оруулж болохгүйсэн тийм хуулийн зал байгаа л да. Энэ зохицуулалтаа харамсалтай нь одоо тухайн одоо янз янз бизнесийн нэгжүүд одоо юу гэдэг шунлаас олд гэмүү ашиг оно хожихо илүү урдаа тавиад ард түмний одоо эрүүл мэндийн эрсдэлд оруулаад байна л да. Тэм бүхнийг таслан зогсоорыг бодож байна. Эмнээс ад нөгөө эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд гээд оруулж ирээ зараад байдаг шүү тийм ээ. Одоо тэрний жишээ чухам хуулийн дээр ямар байдгийг нөгөө бүртгэдэггүй зүгээр юм биш эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэж зарчхаар болдог ч юм уу нэг юм хуулийн цорхо байгаад нүг шараад байдаг. Яг үнэ наадах чинь бас тодорхой хэмжээнд эрсдэлд учруулж байгаа. Тэг хүнсийн нэмэлт бүтээгдэхүүн гэж яригдаад байдаг шүү дээ. Одоо ялангуяа одоо турадаг бүтээгдэхүүн гэх мэтлэн одоо янз янзын одоо хими бодисны бүтээгдэхүүнүүд байдаг. Зан витаминаас гадна тэрүүнд ч тодорхой хэмжээний хяналт хэрэгтэй. Ялангуяа одоо сөүлүүдийг яригдаад байгаа одоо хүмүүстэд эрүүл мэндийн одоо тухраадаг байх, булчингийн мас нэмдэг гэх мэтлэн одоо тийм бүтээгдэхүүн байна л та. Энэ үндэ бас тодорхой анхаарах зүйлээ бодож байна. Яг бол эцсийн үр дүндэл Монгол улсын иргэдийн эрүүл мэндийн асуудал яригдчих байгаа болохоор. Ер нь манайх одоо засаглал дээр бодталдагдж байгаа юмнуудын дийлэнх нь Орос Албаны улсаас орж ирдэг юм шиг байна. Тэгээд эми бүтээгдэхүүний үн ханшин чухам одоо бусад улс орнуудтай харьцуулахад ямар байдгийг. Дээр нь энэ эми хэрэглээ бол бас их тэрхий хавтгаа байна гэж бас их шүмжилж ярьдаг шүү мэржлийн юм шүү. За наадах чинь бол бас таны үнцээс бол маш зөв асуудал. Яг одоо бас ард иргэд тодорхой хэмжээнаас эрүүл мэндийн мэдлэгтэй байх хэрэгтэй. Яг ямар ийм ухаар ямар үйлчлэг үзүүлдэг гэсэн тийм одоо наадахын мэдлэг байх хэрэгтэй бол тоо. Яг ийм гэдэг чинь эцсийн үр дүнгийн зүгээр химэн бодис хүний биед ороод тодорхой хэмжээний одоо ургалт ороод тэгээд нөлөө үзүүлж байгаа шүү. Тийм болохоор ийм болон хүний биед сайн гэсэн тийм ойлголт байж болохгүй. Яг л ийм гэж өөр химийн бодис. Тэр химийн бодис нь тодорхой одоо юу гэдгийг жишээлбэл одоо хавдрын хим эмчилгээ байна. Тэрний ямар зорилгоор яаж авдаг нь ойлгох хэрэгтэй. Тэр бол бүх одоо хавдрын эсийг алдаг. А сүрэг нөлөө нь бол маш их хэмжээний байдаг. Яг үүнтэй адилхан жишээлбэл турадаг юм уу даа. Тэр турадаг юм үз чинь болоод ямар яг яаж биед үйлчлэх юм бас ойлгох хэрэгтэй л да. Хэрэглэхээс өмнө ямар нэг имийг хард ирдэг мэн. Тийм болохоор маш чухал зүйл. За хоёрдугаард бодоод аналог юм гэж байгаа даа. Энэ юу яг үл яг ориг юм биш. Өвөр одоо хямдхан үртгэлтэй улс оронд үйлдвэрлэгдэд Монгол царагдаад. Жишээлбэл энтгэд үйлдвэрлэсэн юм уу их царагдаж байна. Тэгэхээр тэр би муу хэлэхгүй хамгийн гол нь тэр стандарт нь олон улсын үйлдвэр мөн үгүй гэдгийг эргэж харах хэрэгтэй байхгүй юу? Альсгүй зүгээр нэг тодорхой хэмжээний одоо ямар нэг улс орны одоо ямар стандарт хангаагүй одоо подвалд үйлдвэрлэсэн юмуд Монгол улсад орж ир царагдаад байгаа тийм эрсдэл байж болцшгүй гэж харж байгаа. Тэм бол энэ өнөөдөр бас анхаарч ажиллана гэж хэлмээр байна. Эмийн бүтээгдэхүүн ер нь эмийн үн ханш ер нь манад загадаад байгаа юмнуудын үн ханш бусад улс орнуудаа харьцуулахад ер нь ямар байгаад байгаа ижил байгаад байна уу? Өндөр байгаад нь эсвэл хямд байгаад байна уу? Шалтгаан өссөн юм. За ян занз байна лээ. Тодорхой юмуд бол Монгол улсад бол хамаагүй илүү өртөгтэй үнэтэй зарагдаад байна. Ялангуяа одоо монополь болсон юмуд тийм одоо нөхцөл байдал үүссэн. Үүндээр бас шударга хүсэлтөний газартай бас хамтарч ажиллах ба дотроо бодож байгаа. Тэгжиж олон улсын зах зээлийн үнийн дагуу л Монгол улсад зарагдах хэвээр юм уу. Мөн тодорхой бод нэн шалхт юм уу дээр хямдруул зармаар байна. Яагад гэвэл эн чинь бол эцсийн үр дүндээ Монгол улсын иргэдийн одоо эрүүл мэнд яригдчихж байгаа шүү дээ. Тэгээ бид нар ч юм бол цөөхөл 3 сая 300 мянган монголчууд байна өнөөдөр байдлаар. Тэгэхээр одоо яг энэ жишээ нь төрийн ордны гадаа эцэг эхчүүд одоо хүүхдүүдэд хэврээд тайван суулт хийгээд чагсаал зүглэн зохион байгуулж шүү дээ. Ер нь Монгол улс ерөнхийдөө холбогдох одоо хүмүүстэй уулзъя гэдэг шаардлага өргүүлж байгаа шиг байна. Хүүхдийн өвчлөл бас нэлээд өндөр байгаад байна. Тэгэхээр энэ эмэмлэгийн одоо юу гэдгийг жишээ нь хэрэгслүү за эмийн бүтээгдэхүүний үн ханш өндөр дээр нэгэ хүртээмжтэй бус байгаад байна. Ялангуяа нөгөө онц татгүй хүүхдүүдийн одоо булчин суулдаг юм нэхэд тасарчсан хэрэг өндөр үнэтэй байна гэдэг юм уу. Аа маш олон эцэг эхчүүд бас одоо яг л одоо өвчтэй хүүхдээ тэврэл төрийн ордны гадаа та бидний сууж байгаа ордны гадаа чигсэж шүү дээ. Энэ дээр та ер нь чухам ямар санаа бодолтой байх юм. Одоо яах ёстой юм? Эмийн бүтээгдэхүүний үнийг буруулахын тулд яах ёстой юм? Тодорхой зарим зорилттой юмуудыг та үнийг буулгах асуудал ярьж шүү дээ, тийм ээ. Юу нэ энэ бол одоо маш урт хугацааны асуудал хэрэгтэй дээ. Том бодлогын чанартай асуудал би дотоороо бодож байна. Яг гэвэл одоо та бүхэн санаж байгаа бол Монгол Ардын намын 30 дугаар их хурлын хурлцаад
Тэгээ Монгол Ардын нам бол өнөөдрийн их хүрэгч нам, социал демократ үзэл бодлын нам гэдгийг тунгалсан. За социал демократ үзэл бодлын дотор хүрээн дотор бол хүн болгон эрүүл мэндийн үйлчлэгийг жиг давах эрхтэй гэсэн тийм заалт байдаг. Тийм болохоор миний одоо дотроо бодоод байгаа мөн одоо Монгол улс ямар улс орн болох хэвээр эрүүл мэндийн салбар та гэдэг нь бол яг л энэ социал демократ үзэл бодол дотор явах хэвээр. Тийм юу гэвэл ямар нэгэн Монгол улсын иргэн хаанд төрсөн, хаан байгаа, газар зүүн байлаас үл хамааран чанартай эрүүл мэндийн үйлчлэгийг үнгүй хүрдэх ёстой тийм болцсон байх хэвээр маа. Энд одоо шин зүйл биш. Чи бол Английн эрүүл мэндийн систем яг юм. Англи улс ямар ч иргэн мөн одоо Англид амьдарч байгаа Монгол иргэн ч хамаагүй гадаад иргэн дуртай эмгэгтэй очиод үнгүй үйлчлэгийг авах тийм болцсон байдаг юм. Энэ үйлчлэгийг л Монгол авчирмаар хай. Яагаад гэвэл одоо тухайн одоо гадаа та түрэн ярьсан зогсож байгаа тайван зогсож жагсаж байгаа эцэг эхчүүд эдгээр буруу биш. Энэ хүүхдүүд харамлаа буруу биш. Монгол улсын адилхан иргэд. Тийм болохоор энэ иргэд имээ эрүүл мэндийн үйлчлэгээ мөн одоо тэр одоо тасалтаатай юм бүгдээрингээ жигд хүрдэх болцоо байх ёстой байхгүй юу? Монгол улсын эрүүл мэндийн салбар яг бүх хүнд жигд хүрдэмжтэй байх ёстой гэж бодож байгаа. Гэтэ жигд хүрдэмжтэй чанараа алдчихдаггүй. Дэлхийн стандартын чанарыг авчрах ёстой юм аа. Яг үүнтэй холбоотой чинь Монголд зарагдж байгаа юм ч гэсэн дэлхийн стандартын дагуу өндөр чанартай юм зарагдж байгаа ёстой. Хэрэглээнд байх. Одоо хян шалгалт төр хураа ингээд мэдээж судалгааны ажлуудаа хийгээд тодорхой одоо дүнэлтүүдэ гаргах бах их хурлд бол бас одоо дүнэлтэд танилцуулах бах тийм ээ. Яг процессын ямар ямар ажлууд одоо хийгдэхэр төлөвлөгдөж байна. Гол нь үр дүн чухал шүү дээ тийм ээ. Хамгийн гол нь үр дүн чухал. Хамгийн гол нь үр дүн таны хэлж байна. Зүгээр одоо ингэ судалгааны ажил хийгээд тэг өрх биш. Энэ судалгааны ажлын дагуу дараач алах нь одоо юу гэж тодорхойлно. Гэтэ эхлээд замц судалгааны ажлаа хийчи. Тэгээд хэрвээ одоо энэ ямар нэгэн байлаа одоо алдаа дутагдал харагдвал манай иммун систем дээр бодтоор фактаа гаргаж ирж тал лабораторийн судалгаатаа лабораторийн одоо дүн шинжилгээд нь тэгвэл дараачаа алах мода бид нар бол маш тодорхой одоо танилцуулна. Одоо их хурлах хэсэг л ард түмэн танилцуулна. Эрүүл мэндийн яамд тодорхой чиглэл өгөн гэх мэтлэн зүйл явагдана гэж хэлмээр байна. Мэдээж хууль тогтоомжуудаа шаардлагатай өөрчлөлтүүдээ оруулаад журам болсоолоод явах гэх юм. Энэ бол хамгийн одоо чухал асуудал. Яагаад гэвэл энэ лабораторийн шинжилгээний дагуу үр дүнгээ дагуу юу ямар алхам мод хийжээж Монгол улсын эрүүл мэндийн салбарыг сайжруулах уу үүнтэй бүх зэрэгцээ Монгол зарагдчихж байгаа эмүүдийн стандарт олон улсын стандарт авчирч байгааг нь гаргаж ирнэ. Тэгээ энэний хэрэгжилтээр нь эцсийн үр дүндээ Монгол улс иргэд одоо авч байгаа бодлож авч хэрэгжилж байгаа эмийнхэн стандарт нь олон улсын стандарт хүрэх юм аа. Тэр мэдээллийн хөтөлбөр тодруулах ажлыг хөргөлөө, үргэлжлүүлэн мэдээллийн хөтөлбөр хүлээвч үзнэ үү?